С&&\н сайдд жавхланг огцроох асуудлыг улсын хурлын гишүүн даваас өргөн хөндлөлөө. Төвнэг 5 шалтгааны улмаас огцроох ёстой хэмээн үзэн ерөнхий сай д шаардлага хөргүүлсэн юм. Сангийн сайд жавхланг таван үндслээр огцроох асуудлыг улсын хурлын гишүүн даваа сүрэн хөндлөө. Сангийн сайд жавхлан хөгжлийн банкны зөэлтгчдийн иргэн төлөөлөлтөд Засгийн газар батлагын аргалого тогтоолын төслийг улсын хурлаард оруулж ирснийг буруудах жоо юм. Харин сангийн сайд жавхлангийн ховд улсын хурлын гишүүн даваа сүрэн дарахны арширны үйлдвэрийн үйл ажиллагаанд нөлөөсөн хэмээ хэлсэн юм а. Энэ мэдтлэнг таван шалтгаанаар сангийн сайдыг огцроох асуудлыг хөндлөө. Монгол Улсын ерөнхий сайдэд сангийн сайд жавхланг огцроох шаардлагыг хүргэлж baina. За би дорд урдсан 5 үндслийг бол тавьсан байгаа. За нэгдүгээрт Өчөлтөрсэн сангийн сайд захлын шуулганы хуралдаан дээр сангийн сайдд миний зүгээс одоо хизээч хандаж байгаагүй. Зүүн Таунсай Европын баталгааг дарахныр шинийн цогцлорд гаргаж иг ксэн төслийн нийт төртхи 160 сая амд евро болгож өсгсөн гэсэн Оخت үнэлгээг одоо ийм ходлол утгалгийг болвол цацсан. За би хөдөө аж ахуйн яамнаас тодрууллаа. Энэ төслийн нийт төртөх нь урдсан байдлаар бол 90 сая ам долларын юм байна. За тэр төслийн баталгаа гарах хэсэг асуудал одоогор яг яригцсан зүйл байхгүй байгаа юм байна. За мөн хамгийн ноцтой асуудал нь Чингис сан банкиг түүний одоо хамаарлыг ихэд батгуу жахлан нар соёлмойгээд их нэрнэ Нью Гоу Бигет гэж компанитай хамтарч идэвшсэн. За энэ Чингизхан банкнд 49 тэрбум төгрөгийн хадгаламжийг байршууллаад байх болгосон. Сангийн сайдын багцд арилжааны ажхуйн нэгжүүдэд арилжааны банкуд ажхуйн нэгжүүдэд зээл олговол хүүгийн зэрэг олход 60 тэрбум төгрөгийг суулгаж өгсөн баг. За ийм дээрх 5 үнцлүүдийг сангийн сайд үндэслүүд их харгалзан сангийн сэж жавхлал нь шударга ёс тогтоох, авлигалттай тэмцэх зорилтыг дэвшүүлсэн танаа засгийн газрын бүрэлдэхүүнд багтах ёс зүгөө болохыг гэрчилж байгаа тул нэн даруй огцролч авлигалттай тэмцэх газар шалгуулах арга хэмжээ авах шаардлагыг танд хургуулж байна. 2019 оны үнцэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засгийн газрын гишүүнийг ерөхийсэд огцроолах чөлөөлөхийг шийддэг бүрийн эрхтэй болсон юм. Нэг үгээр Улсын хурлын гишүүн огцроолах шаардлага гаргаад энэ асуудлыг шууд хэлцэн гэсэн үг биш. Мөн Улсын хурл өнгөрсөн намар үнцэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж засгийн газрын гишүүдийн хідэнч Улсын хурлын гишүүний ажлыг давхар хийж болох хуулийн өөрчлөлтийг хийсэн юм. Энэ зөвшөülөлттэй холбоотойгоор засгийн газрын данделттай сайд нарын суудалд ганхаж эхлэх үү гэдэг асуудал улс төрийн хөшгиний ард я Өнөөдрийн байдлаар Гадаад харилцааны сайд Батццэг, Барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар, Сангийн сайд Жavkhлан, Байгаль орчин ажиллуулчлийн сайд Батэрдэн нарын сайд нар Улсын их хурлын гишүүний ажлыг давхар хаштдаггүй сайд нарт багтаж байна.